Би чинь нэг удаа, та нар мэддэг үү, одоо нөгөө Улаанбаатар марафон гэж болдог шүү дээ. Тэ, талбай дээр болдог. Тэр чинь одоо ийм олон улсын марафон биз дээ. Улаанбаатарт болж байгаа, Монгол улсыг төлөөлж байгаа дэлхийд. Аа. Тэгсэн чинь тэр марафонд би бүртгүүлээд орлоо. Оо, лайт. За, орлоо. Тэгэнгүүт би сайн бэлтгэлтэй очсон, нөгөө ийм худалдаагаасаа нөгөө ийм тамирын дээд мэдийнхнийг дуурайгаад ийм бандаж шиг шорт морт өмссөн. Ингэж гоё моён дээр номер шааж бацаа. Тэгээ яг гараан дээр өстө ингээд зүгээр ингээд царайгаа ашиглаад ингээд гараан дээр хамгийн урд очиод тас гэж буудал би өстө би тэгтээ жоохон буруутсан байл. Тэр чинь ингэж байгаа байхгүй. Талбайгаас гарч гүйгээд нэгдүгээр сургуулийн урд дур гүйгээд тэгээ онцгойгоор хойшоо бөмбөгөр лүү эргээд тэгээ явж байгаа тэнгисээр яваад тэгээ хөгжин бүжиг гээд тэгээ түнэл ороод доошоо уруудаад тэгээ 13-аар ирж байгаа байхгүй, буцаад талбай дээр хэдэн километр мэдэхгүй. Тэгсэн чинь би яг ингээд хамгийн эхэнд өстө ингэж шахацлал шахацлал орж байгаа пүнк гэж буудангуут нь гүйгээл үхтлээ гүйгээл би яг нэгдүгээр сургуулиар дээр ингээл ингээд цээжинд ингээл цус амдагдаал ингээл нүд бүрэлзээл эхэлдэг байхгүй. Яг унах гал. Тэгсэн чинь ерөөсөө хамгийн эхэндээ хийхгүй юм билээ шүү дээ. Зүгээр ингээд шогсож явах хэрэгтэй юм билээ шүү дээ. Тэгсэн чинь намайг ингээл бүрэлзээл гэсэн чинь хажуугаар хүмүүс ингээд сүн сүн гэл гараад идэх. Аа гэл. Тэгээ гүйжээд тэгээ гүйжсэн чинь нэгдүгээр сургуулийн тэрүүгээр эргээл бөмбөгөр лүү явж байсан чинь бөмбөгөр дээр очисон чинь манай нэг хамаатны эгч явж байна. Тэр хамаатны эгч миний хүү хааччаа гэн. Оо би шиг гүйж гин гэсэн хаашаа гэж. Түнэл сансрын түнэл гэж. Оо миний хүү энэ уутай юм Болдоо ахын тавьж өгч гэл гэж. Тэгэхээр тэрийг аваад гүйлээ. Тэгээ гүйжсэн чинь ТИС-ийн тэнд хөгжим бүжгийн гадаа тулгаа тамхилаа зогсож байна. Энэ тулгаа намайг төгөө хайчих байгаа. Миний гүйж ийн гэсэн чинь тамхилчээд яваач гэдэг. А за. Жоохон юмэр зогслоо тамхилаа. Тэгээд түнэл дээр очиж Болдоо ахын нөгөө уутай юм оруулж өгөөд. Тэгээ байжсан чинь манай бас нэг хамаатны эгч ирч. Тэгээ хөдөө явна гэд Нарантуул руу миний хүү Болдоо ах миний хүү энэ эгчийгээ Нарантуул зүглүүлээд хайдах энэ замын унаанд суух гээд мэдэхгүй байна гэ. Тэгээ эгчийг дагуулаад доошоо уруудлаа. Тэгээ хараа би ингэж болохгүй. Монгол улс ийм дэлхийд гаргасан ийм олон улсын тэмцээн зохион байгуулалт шийд. Юу ч байхгүй. Тийм муу зохион байгуулалт байж болохгүй байхгүй. Яаж ийн гэдгийгсэн чинь би тэгээ нөгөө эгч мэгч өргөж. Тэгээ ингээ гүйгээд тэгээ ирээд ингээд яг дуурайр ингээ булан тойроо шөнийн 11 цагт. Бүх юм хураага явцсан бох. Ямар ч гүйл болсон юм баг. Энд бас зохион байгуулалт байвал энэ ч одоо нэг Монголын нэг олонний танил хүн гүйж байгаа мүүж байгаа гэдээ бас ч одоо хүлээж иж болно үстэй. Байхгүй, бүх юм хороо даанч гайхаадсан байхгүй. Би ингээл машинууд яваадсан зам дээр миний гүйх. Тэгэхээр би ингээд замын гол шугам дагаал гүйжсэн чинь ингээл машинууд ингээд цонхоор зайлаач юм уу орк мэн гэл. Тэгэхээр би одоо юу яагаад байгаа гэл гүйгээл. Шөнө 11 цагт орж ирсэн байхгүй барайнд. Ингэж бол марафон зохион байгуулахгүй. Би ер нь гэхдээ спортод айгу бүтэлгүй. Ер нь бүтэлгүй. Би тэгээд одоо больё гэж бодсон. Харин тий, ер нь бол больсон дээр. Тэгээ одоо нэг хүүхдэд үзэж байгаа. Аа, гурван хүүхэдтэй. Хүүхүү. Баазар. Та нар одоо бүгд мэддэг болц тий. Одоо гудамжаар яваад тэгдэж ингээд түшгийг дагуул явж байгаа. Энэ хэний түшиг нь үү, эгшиг нь үү? Аа, манай хүүхдүүд надаас илүү од юм шүү тий. Түшиг, эгшиг, хишиг гэдэг. Хишиг гарцсан. Хишиг сая 9 сарын 9-нд нэг ой өлд орцсон. Тэгээ удахгүй ашиг машиг гараал тэгэл явна шүү тий. Тэгээ тав дахь хүүхэддээ Яшиг гэд нэр өгөөд. Тэгээ зургаа дахь хүүхэддээ Жигшиг гэд нэр өгөөд. Ер нь нэр чухал шүү. Нэр чухал. Нэр маш сайн бодож өгөх хэрэгтэй. Нэг гэрийн хүүхдүүд хоорондоо ижилхэн мижилхэн төсөөдөө өмсөөдөө нэртэй байх хэрэгтэй байхгүй юу? Би ингээ нэрийг айгуу чухал болж яагаад гэж бодсон чинь маа нэг ийм найз Хэмбэ гэдэг нэртэй. Тэр бол яг хуу домны нэр л дээ тий. Нэг ийм одоо хүүхд тогтохгүй айл өгдөг штэ хөөрхий. Тэгсэн чинь маа Хэмбэ гээд найз их сургууль төгссөн чинь шилдэг оюутан болчихдог байхгүй. Захирал нь гарч ирээд. За ингээд амьдралын анхны алхмаа хийж байгаа нийт оюутнуудаа баяр хүргэе. Баяр дээр баяр нэмээд манай энэ жилийн шилдэг оюутан тодорсон байна. Тэр бол Хэмбэ. За боо согтуу оюутан. Хэлээч ээ тэгээ хэлээч. Хийн. Хөөрхөн Хэмбэ энд ингээд зогссон ингээд шагналаа авахгүй. Амьдрал тоглолт 2019 оны 10 сарын 26-нд Асаа циркэд ганцхан удаа. Тасалбарыг Ticket CMN-ээс болон 1900 1800-аас.